Эрүүл мэндийн даатгалын лавлах 1813 63 тусгай дугаарт өнөөдрийн байдлаар 5 оператор дуудлага аван ажиллаж байна. За, иргэд даатгалагчдын хувьд тус дугаараас эрүүл мэндийн даатгалын сангаас зардлын төлбөрийг нь хариуцах, эмийн үнийн хөнгөлөлт, арагшаан сувилын тусламж үйлчилгээ, өргөсөн цосгоны эрүүл мэндийн төвөөс үзүүлэх тусламж үйлчилгээ, өндөр өртөгтэй хагалгаа, хэвтүүлэн эмчлэх тусламж үйлчилгээ, амбулаторийн үзлэг, оношилгоо шинжилгээ гэх мэт 10 гаруй нэр төрлийн тусламж үйлчилгээний талаар мэдээлэл авахаас гадна засгийн газраас хэрэгжүүлж байгаа эрүүл элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр урьдчилан сэргийлэх үзлэгийн талаар мэдээлэл авах боломжтой байгаа. За, мөн өнөөдрийн байдлаар бол тус лавлах утсанд бол элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн талаар бол мэдээлэл авахаар иргэд бол ихэвчлэн залгасан. За, элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрт тухайн иргэд хамрагдахдаа бол өргөсөн цосгоны эрүүл мэндийн төвд илрүүлэх шинжилгээнд хамрагдана. За, эерэг гарсан тохиолдолд бол эрүүл мэндийн даатгалтай гэрээ байгуулсан лабораторид бол тоолох шинжилгээнд хамрагдах ёстой байгаа. За, тухайн шинжилгээний хариу өрхийн эрүүл мэндийн төв дээрээ эргэлзээтэй гарсан тохиолдолд бол дүүрэг болон аймгийн нэгдсэн эмнэлэг дээрээ бол баталгаажуулах шинжилгээнд хамрагдаад, за, эерэг гарсан тохиолдолд бол мөн тоолох шинжилгээнд хамрагдах хэрэгтэй байгаа.